Бичлэг байна. Үгүй яасан хөөрхөн юм бэ? Модон бүр хөөрхөн байна. Хөөрхөн юм аа. Юу юу? Үгүй энэ яагаад байна? Яасан бэ? Энэ юу яагаад юм шүү? Яасан бэ? Зүгээр үгүй энэ яагаад юм болоо? Таны эргэн тойронд хүн хахсан тохиолдолд та яах вэ? Амьсгалын замд гадны биет орж бөглөрхийг хахах гэх бөгөөд энэ тохиолдолд хахсан хүн хүчил төрөгчийн дутагдалд орж сандарсан байдалтай байна. Хахсан тохиолдолд толгойг цээжнээс нь доош бөхийлгөж нэг гараа хэвлийн хэсэгт байрлуулж нөгөө гараараа хоёр далны хооронд хүчтэй таван удаа цохино. Энэ тохиолдолд гадны биет гараагүй бол тухайн хүний ар талд нь гарч нэг гараа зангидаж аюулгай хэсэгт байрлуулж нөгөө гараараа тэврэх маягаар хүчтэй таван удаа шахаж татна. Энэ тохиолдолд гадны биет гарна. Гараагүй тохиолдолд эхнээс нь дуустал нь дахин үргэлжлүүлнэ. Ахуйн ослын үед анхны тусламж үзүүлж сурцгаая.